Ерөнхий сайдын энэ мэдээлэл донд ийм өгүүлбэр байна л да. Сангийн орлого жил бүр нэмэгдэж 20 30 гэхэд сангийн нийт хөрөнгө 3 их 80 төгрөг төрөх төсөөл байна гэж байна. За, энэ сангийн бүрдлгүүд бол нөгөө манай одоо төсвийн тэнцвэржүүлсэн орлого нэмэгдэлттэй буюу ашигтай гарч ирж түүнээс нь авах ийм хуультай байгаа. Гэтэл өнөөдрийн байдлаар мөн өнөөдрийн энэ эхний улирлын байдлыг өмнөх оны эхний улирлын байдалтай харьцуулахад нөгөө манай төсвийн тэнцвэржүүлсэн тэнцэл маань хасахтай явж байгаа. 353 тэрбумын алдагдaltaй явж байгаа. Энэ нь өмнөх оны мөн үетэй харьцуулахад 1.6 их 80 байсан. Тэр хэд дахин буурсан нь бол эндээс харагдаж байна. За, нөгөө гол нэр төрлийн бараа бүтээгдэхүүн, экспортын бараа бүтээгдэхүүн болох нүүрс маань одоо юу болцсон явж байгааг бид бүгд маш сайн мэдж байгаа. Нүүрсний экспорт гэхэд мөн өмнөх оны мөн үетэй харьцуулахад 883 сая доллараар буураад, өөрөөр хэлбэл 42 хувиар буурсан явж байна. Үнэн нь 129 доллар, 105 доллараар зарж байж энэ ашигтай гараад, энэ ашгаасаа бид нар энэ сангуудаа төвлөрүүлнэ гэж төлөвлөсөн маань үнэн нь одоо бараг 50 доллараар буурсан явж байна. За, энийг ингээ алтаар нөхнө гэж яриад байгаа. Гэтэл алт чинь бас өмнөх оны мөн үетэй харьцуулахад 47 сая доллараар буурсан явж байна. Ингээд бүх юм чинь хасах үзүүлэлттэй ингээд буурсан яваад байна. За, нийт орлого бас бид бүхэн мэдж байгаа. 1.2 их 80 буюу 16 хувиар буурсан явж байна. За, экспортын гол бүтээгдэхүүн энэ нүүрс чинь угаасаа бараг 45-аас 55%-ыг нь бүрдүүлж байгаа. За, энэний үнийг би бид сая ярьлаа. Экспортын нийт орлого бас яаж буурснаа ярьлаа. За, тэгээд энэ ирээдүй гэдэг нэг гоё нэрийн дор ингээд нэг баялаг гэдэг нэг гоё юм нэр хоч юм шиг юм имийг л нэг яриад байна. Гэтэл өнөөдрийн бодит амьдрал чинь ямар байгаа юм бэ? Та энэн дээр юу санаа зовж гин үү? Тэр баялаг бүтээх гэж энэ сан гэж ярихаасаа илүү өнөөдрийн энэ ард түмний амьдралыг та яая гэж бодож байгаа юм бэ? Гадаадын хөрөнгө оруулалт дээр ямар бодлого ярьж байгаа юм бэ? Энэ баялагын санд хуримтлуулна гэд хийж байгаа энэ ажил чинь нэг талаасаа зөв боловч нөгөө талаасаа гадны хөрөнгө оруулагч нарт яаж тусах юм бэ? Гадны хөрөнгө оруулалт орж ирэх баталгаа байгаа мó? Таны энэ дээр тусгасан энэ 30 он гэхэд 3 их 80-аар эн чинь аривжих, баяжих ийм боломж гарц гаргалаа харагдаж байгаа мó? Та ер нь одоо 6 жилийн төрд өндөр дээд албан тушаал хашлаа. Ерөнхий сайдаар ажиллаа та 5 дахь жилдээ орж байна. Та хэтэрхий вакуумжаад хэтэрхий амьдралаас тасарсан юм биш үү? Цаан чи яг иргэдийн амьдрал ямар байгааг та мэдж байгаа юм уу? Нэг 145 мянган төгрөг тараагаад, тэгээд бүгднгээс нь хөрөнгө эзэмшигч болгоцсон. Тэгээ 3 сая хүн хөрөнгө эзэмшиж гэнэ гэдээ өнөөдөр статистик дээр орсон. За, баяр захдаргын асуултанд хариулъя. Улс төрчж байгаа учраас би бас улс төрчж хариулъя. Яг боддоор хөгжлийн банк ямар байдалтай болцсон байлаа? Энэ Эрдэнтийн 49, за, одоо энэ саяны яригадаад байгаа энэ стратегийн ордууд ямар үед хэний гараар ороод юу болчлоо? Энэ байдлыг зэгцлэхэд нэлээдгүй хугацаа орсон. Би нэг ярихгүй л яваад байна. Одоо энэ стратегийн ордууд орж ирэх энэ материалуудаас тэгээд өөрсдийнхөө хийсэн зүйлийг сайн харна үз. Гэхдээ би өөртөө ч юм ярихгүй. Цаан чинь үг хэлүүлээд байгаа. Тэр нэг хэдэн нөхдүүдтэй чинь би байр сууриасаа нэг их хазаахгүй. Сүүлийн 20 гаруй жил бандан зураад Монгол улсын өмч хөвчлөлийг хэдэн ордтой нь аваад будаа болгоцсон байгаа зүйл удахгүй энэ материалаар орж ирнэ. Ийм зүйл дээр залуу хүн байж битгий нэг тийм хүний өмнөөс хачаач юм яриад заяа. Би мань гишүүн рүү одоо хандаж хэлж байгаа юм шээ. Урд нь энэ хэд хэд удаа давтагтаад би өөртөө ч бас уулзаж ярьж исэн. Яг энэ одоо зарчим дээр, зарчмын байр суурь нь одоо өөр байгаа. Одоо зарим улс төрчдийн өнөөдөр яг энэ үндэсний баялагын сан бүрдүүлэхтэй холбоотой асуудал дээр удаа дараалан бас ил тал саад хийж байгаад л би бухимдаж тэглэж байгаа. За, энэ байр суурин дээр би байна. Тэр хүмүүсийн хувьд хэлэхэд ямар нэгэн байдлаар одоо залуучуудыг өмнөө турхих биш. Асуудал байвал ил толд гарч ирээд тэр мэтгэлцээнээ шууд хийх ёстой. Стратегийн ордууд хэн эзэмшиж байгаа бид нар мэдж байгаа. А үүний цаана ямар ямар асуудлууд байгааг бас мэдж байгаа. Тийм учраас эрхэм гишүүд та бүхэн маань ийм зүйлд бас битгий автаарай. Одоо энэ удахгүй энэ хаврын чуулган, намрын чуулганы хамгийн одоо том сэдв баг энэ болох байх. Олон янзын зүйлүүд одоо гарах бах. Энэ том төслүүдтэй адилхан. Тийм учраас нэгэнт цагаан өнгөрөөдсөн байгаа улс төрчид өөрсдийнхөө хэлж чадахгүй байгаа асуудлыг одоо эрх ашигын зөрчигдөд ирэхлээр энэ тэндээс одоо энгийн залуучуудаар дамжуулж эсвэл хэвлэл мэдээлэлээр дамжуулж ийм байдлаар бохир технологи энэ цаг үеийн улс төрд хэрэглэх гээд хэрэггүй л гэж биелж байгаа. За энэ дээр би дахиад ч яг ийм байр суурьуд бол бас илэрхийлнэ.